DeFi-у бүтээгдэхүүний хамт Ultima-гаар урамшуул авахын тулд Smart Wallet App-ийн хэдвч рүүгээ Split Token-ийг гаргаж авах шаардлагатай. Split Token-тэй ажиллахын тулд хэдвчээ идэвхжүүлэхээ бүү мартаарай. Идэвхжүүлэхин тулд зүгээр нэг Smart-ийг хэдвч рүүгээ шилжүүлэн үү. Split Token-ийг гаргаж авахын тулд DeFi-у сайтын Dashboard-ыг нээн үү. Хамгийн дээд хэсгийн зүүн талд Split-ийн боломжит Dance ба Payout товчлуулах харагдана. Тус товчлуулдыг товшно. Токенийг гаргаж авахын тулд хоёр хүчин зүйлд баталгаажуултыг холбосон байх шаардлагатайг анхаарна уу. Нэгдсэн цохонд өөрийн Split хэдвчний хаягийг оруулах шаардлагатай. Хаягийг Smart Wallet-д хуулж болно. Хуулсан хаягийг буулгаад гаргаж авах Split-ийн тоог оруулаад Transfer дээр товшно. Нэгдсэн цохонд хоёр хүчин зүйлд баталгаажуултын кодыг оруулах хэрэгтэй. Google Authenticator App-ийг нээгээд хүлээн авсан кодоо App-ийн зохих талбарт бичнэ үү. Хэрэг та бүх зүйлийг зөв хийсэн бол токен гаргаж авах хүсэлтийг үзсэн хэмээх мэдээлэл танд харагдана. Токенууд удахгүй таны заасан хэдвч рүү орно. Payout-ийн түүхийг Payouts History хэсгээс олох боломжтой. Хэрэг танд асуух зүйл гарвал дэмжлэгийн албанд хандна уу. Бид танд туслах болно. Амжилт хүсье!